Үгүй, түнхээс энэ яг надгүйгээр эхлүүлэх чинь зөө. Энэ бол part 3. Энэ бол нэгээс part 10 гэсэн байгаа. За, нэг одоо өнөөдөр би 5 part хийн. Маргааш нь бас 5 part хийнэ. За, тийм учраас та бүхэн маань тэгээд миний одоо тэгээ хоёр part хийгээрээ. За, тэгээд миний одоо ингээ намайг ингээ дэмждэг баах хүүхдүүд байгаа байхгүй юу? Тэгээд та нар маань яагаад ингээд надад нэрээ өгөхгүй юм бэ? Нэрээ өгөхгүй болохоор чи миний ингээд би ингээд нийт 140 хүн авна. Аммар байна энэ арда. Ингээ бүр яг ингээ 140 гэж бичсэн байна. Хөөе, хүмүүсээ. Яа, харж гин үү? Бичиг үсэг тайлагдсан уу, хөөе, хүмүүсээ? За, тэгээд яг ингээд заяа. Яг ингээд энэ дээр нэг бэлэгт гэж төгсөж байгаа юм заяа. Тэнгүүтлийн энэ дээр нэг солонгоо гэж солон